Та өөрийгөө илүү сайн мэддэг гэдэгтээ итгэлтэй байна уу? Ердөө 3 минутыг өөртөө зарцуулаад таны дотор нуугдаж байдаг, таны өөрөө ч мэдэхгүй тэр гайхалтай зам төлөвийг илрүүлж өгөх би хинбэ тест надад байна. Уг тест нь 20 асуултаас бүрдэх ба та уг 20 асуултанд хариулснаар өөрийнхөө сэтгэл зүйн байдлыг аль түвшинд явж байгаагаа мэдэх боломжтой. Тестийг яагаад хийх ёстой вэ гэж үү? Тестийг хийснээр та өөрийгөө илүү таньж, юун дээр анхаарах ёстой юм, таны давуу сул тал юу юм, таны алдаа оноо юу юм, цаашдаа яаж явах ёстой юм бэ гэдгээ тодорхой мэдэх боломжтой. Мөн харилцаан дээр чинь гардаг асуудлуудыг засах залах аргуудаа мэдэж авна. Хамгийн гоё нь юу гэж таныг дараагийн түвшинд гаргаж аз жаргалтай, өөртөө итгэлтэй, амьдралыг илүү гоёор харахад туслах алхам бүрий чинь нарийн зааж өгсөн 5 хуудас номыг тань руу илгээх болно. Та ердөө 3 минутыг л өөртөө гаргаарай. Өөрийгөө таних аялалд яг одоо нэг дээрээ тэхийн тулд дээр байгаа линкийг нээгээд тестээ ажиллаад тестэн дээр гарсан хариугаа коммент хэсэгт үлдээгээд админаас хариу эртэл хүлээгээрэй. Өөрийгөө таних аялалд нь амжилт хүсье.